Алтан гэрэл судар 27-р бүлэг. Бодьсадва бүгдээр магтсан нь. Тэгэд тэдгээр олон бүмэн бодьсадва нар түүнчлэн заларсан Суварна Ратна Кракчатра Кота алт болон их эрдэн гарахын оронд давхар шүхэр хаан буй тэнд хурч очоод ялч төгс нөхцөн түүнчлэн заларсан Суварна Ратна Кракчатра Ракутагийн үлмид оройгороо мөргөөд нэгэн зүгт суув. Нэгэн зүгт суунгууд тэдгээр олон зуун мянган бодьсадва нар алгаа хавсарган залбирч түнчлэн заларсан Суварна Ратна Кракча Тракута түнд шүлэг эдгээрээр магтаал ур магтаал өргөв. Аврал бурхны лагшин шидэр алт мэд ариун тунглаг биеийн тунмал алтан өнгөтэй алтан уул мэд Түрдэн багтам лагшин алтан шаргал өнгөтэй чадагч цагаан гинхаа аливаа сайн бэлгээр лагшин нэн чингэлсэн элдв сайн найргаар бий лагшин хөөлөгдсөн нарны гэрэл мэд үзэгслэн нэн бадарсан нэн амьрлангүй хэрэггүй сүмбэр уул эсрэнгийн дуу болон яруу эсрэнгийн өгшөг арслангийн адгара болон дуурсхлууны хөг гайхамшигт 60 эрдэмт нисоноос үгүй зарлаг оюмсаг тогос ба галбин гаан яруу айлгу уртаг хэрэгүү хилэнцээс хагацсан сүрч авлан буйны олон бэлгээр чиглэгдсэн бурхан болгоогчийн далай хэрэгүү хилэнцгүй дээд бурхан эрдэм тогс төгс баялаг их уул хамаг амтнд туслах нэгүсгүй туйл хамаг ертөнц бүхэн амглан өгхийн оргил гагц бурхан Та дээд утгуудыг үзүүлээд гастангаас гитэлсэн амгланд оруулдаг билээ. Үхүл үгүй амглан бүргэлж хайрлагч бөгөөд үнэн номын аршааныг машид үзүүлэгч юм. Харуулсад үхүл үгүй их хотод хүргэгч хамаг амглан гарах төгс жаргалангийн орон. Амтны зовлон зүлгүүрийг гитэлгэн зохогч бурхан аймшигт зовлонгийн далайгаас төрлөктөн бүгдийг гитэлгэгч. Амьрлангуйн замд төрлөктөн бүгдийг машид оруулж Амар амгалан бүгдийг төлөктөн бүгдэд хайрлагч. Ямар ч жишээгээр таныг зөвлөж үлч чадна. Ямар ч хэн татагчийн бэлгүүн эрдмийн далай, амтан бүгдэд таны нэг үлсэнгүй сэтгэл хийгээд асархуйн хүч болон аргат чингүй зэрэг. Аврал бурхан таны эрдэм ухааны далайгаас алин олон мянган гольд галвийн туршиж, дусал нэг төдийч эрдмийг гүйцэд үдүүлэх дээд тэнгэрийн дотор нь тийм чадал үгүй. Эрдмийн их далайгаас эрдмийн дуслыг аваад энэ мэт би товчлон хурааж номлов. Алин миний хураасан буян түүний хүчээр амтан тэд бүгд дээд бодит хүрэх болтугай. Хутагт Алтангэрэл буюу судрын аймгийн дээд эрхэт хаан хэмээх их хөлгөнсудараас бодьсадва бүгдээр магтсан хэмээх 27-р бүлэг оршвоо.